За ингээд өмнөх хичээлдэрээ бид за дансаа хэрхэн нээсэн. За мөн become a seller буюу үйлчлэгээ үзүүлэх данс одоо худалдаж авах данс хоёрын ялгааг одоо мэдж авлаа. За мөн үйлчлэгээ үзүүлэх дансаа өөрөө та үнэн зөвөр бөглөөд за ингээд verified болсон байгаа хаа гэж найдаж байна. За энэ удаагийнхаа хичээлээр одоо өөрийнхөө бие хөдөлгөлтөг дансаар ороод за одоо үйлчлэгээ үзүүлж байгаа олон жил үзүүлж байгаа одоо дансууд ямар байх вэ гэдэг талаар харуулъя. За ингээд нэвтрээд орсны дараа switch to selling гэж гарч ирнэ. За хэрвээ switch to selling гэж гарч ирж байгаа бол за энэ дээр дарах юм бол та одоо өөрийнхөө аккаунтаараа одоо юм худалдаж одоо хүмүүс одоо үйлчлэгийг өгч эхлэнэ гэсэн үг. За switch to buying гэдгийг дарах юм бол за энэ Fiverr дээр байгаа төрөл бүрийн одоо энэ сервисүүд дээр үйлчлэгэнүүдээс аваад авахыг хэлж байгаа. Тэгэхээр энэ хоёрын бол ялгаа нь ийм байгаа тий. За магадгүй та бүхэн маань энэ манай хичээлийг худалдаж авснаас илүү ашигыг зөвхөн ганц кадын зургийг одоо зуруулад одоо тэндээс одоо 100 200 300 мянга одоо бүр дээшлээ 1-2 сая төгрөний одоо химнэл үзүүлэх боломжтой тий. Монголоос худалдаж авах, гадаадаас худалдаж авах бол ялгааг би хэлж дээ. За тийм өргөн боломжууд байдаг шүү гэж хэлмээр байна. За ингээд switch to selling гэдэг хэрвээ дарах юм бол за ингээд таны аккаунт маань гараад ирнэ.